Гүанжин хотын аутлетэд ориг Nike пүүс хэд гэдэг вэ? 699. Хамгийн аймар нь үндсэн үнэ 1899-ээс хямдраад outlet дээр ирээд 699 он болчихсон байгаа. Тэгэнгүүтлээ хоёр ширхэг хувцас юм уу, хоёр ширхэг гутал ингээд холиод ямар ч хамаагүй хоёр хувцас авах юм бол энэ 699-ээс дахиад 20% хямдарна. Гурван хувцас авах юм бол 30%, дөрвөн хувцас авах юм бол бүр 40% хямдарна. Вау, 699-ээс дахиад 40% хямдарна гэдэг чинь юу гэсэн үг юм? Бараг e-copy-ноос хямдхан. Тийм, энэ чинь бүр ориг, яг ориг Nike-ийн outlet. Range 999 гэж юм. Үндсэн үнэ нь 1599 байж байгаа 999 болсон. Дөрвөн ширхэг юм авах юм бол 999-ээс дахиад 40% хямдарна. Ийм олон пүүз. Энэ Гуанжугийн хамгийн том Nike outlet. Бүх бараанууд нь ориг. Хүмүүс үнийг харчаад итгэдэггүй, яагаад энэ том байгаа юм бэ? Болох юм уу? Юу юм гэдэг үгүй. Яг ориг Nike дэлгүүр. Хувцаснууд нь гэх юм бол 349 юанаас хямдраад 299 юан болсон байна. А тэгээд дөрвийг авах юм бол 249 гэсэн дахиад 40. Ийм их гутал пүүзнүүд. Тэр хойшоогоо болохоор эрэгтэй пүүзнүүд. А ийшээгээ болохоор эмэгтэй пүүз. Бүр тэр цаана болохоор хүүхдийн пүүзнүүд байгаа. За, тэгээ хүүхдийн хувцас бас тэнд байгаа. Одоо миний энэ зогсож байгаа газар бол хэсэг болохоор эмэгтэй хувцасны хэсэг. За, ингээд цаашаа явах юм бол эрэгтэй хувцас. За, яг ориг жинхэнэ Nike-ийн дэлгүүр. За, эрэгтэй хувцасны хэсэг. За, энэ дээр яг үндсэн үнийг нь бол бичээгүй байна. Гэхдээ Jordan гэхэд бол 299 гэж байна. 299-ээс дахиад 40%. Энэ хэсэг болохоор сая зүү болчихсон бараанууд. А хэрвээ ирч чадахгүй хүмүүс байх юм бол би өнөөс чи ирээд худалдан авалт хийж өгч болно. А тэгээд хямдралыг бол таны авсан тооноос чинь хамаараад Nike-ийн өөрийнх нь хямдрал үзүүлж байгаа. А миний ажлын хөлс гэх юм бол нэг ширхэг бараан дээрээс 20 юаны шимтгэл авна. Одоо нэг ширхэг гутал юм уу, нэг ширхэг подволк хувцас гэхэд нэг хувцсан дээрээс 20 юан гэсэн үг. Нэг аймар эвтэйхэн харагдаж байна. Маш олон загварууд байна. Зөндөө олон гоё гоё загварууд байна. Харин outlet-ийн нэг юм нь аваад дууссан бол дахиж бараагаа нөхдөггүй байгаа. Тэгэхээр гоё загвар харагдах юм бол гяс аваарай л гэж санал болгоё. Хүүхдийн хэсэг нэ. Хүүхдийн хэсэг. Хүүхдийн пүүзний хэсэг. 299, 149, 329 гэх төрөл бүрийн үнэтэй. За, энэ гутлууд нь мөн адил 400 үндсэн үнэ 499 байж байгаа. Outlet дээр 299 болсон. Дөрвөн ширхэг бараа авах юм бол 299-ээс дахиад 40% хямдарна. А яаж авах вэ гэх юм бол надтай хувиар холбогдоод өдрөө товлоод видео кол хийгээд тэгээ хэдүүлээ бараагаа сонгож авч болно. Би тэгээд яг энэ дээр нь хэд хэд гэж байна гэж тэр үед нь бүгднийг цуглуулад мөнгийг төлөөд тэгээд тань руу сав болон хангуулна. 549-өөс хямдраад 399 болсон байна. За, яг ингэж харуулна гэсэн үг. Видео колоор. За, бүх төрлийн бараанууд байна. Маш олон төрлийн загварууд байгаа учраас нэг нэгээр нь зургийг нь оруулах боломжгүй байна. Тийм учраас видео кол хийгээд захиалгаар өгөөрэй. Дан Nike гээд байхгүй Adidas, Fila, Puma гэсэн зөндөө олон төрлийн брэндүүд байгаа. Эднээс мөн адил видео кол хийгээд худалдан авалт хийж болно.